Өнөөдрийн хариуцсан хамт үзэгч та бүхэнд баярлалаа. Бид хөтөлбөр үзэгч та бүхэнд хүрэхээр за Монгол Улсын Ерөнхийлөгчийн аж үйлдвэр хариуцсан орон тооны бус зөвлөх аж үйлдвэрийн гавьяат ажилтан за Жаргалсайхан студид ирсэн байгаа. Ингээд урилгыг хүлээн авч хүрэлцээрсэн танд юуны өмнө талархлаа илэрхийлье. За баярлалаа. Юуны өмнө шинэ альбом томилгсон танд баяр хүргэе. Зөв орон тооны бус зөвлөх гэхээр надад сонин санагдаад яг та яг ямар ажил эрхэлж байна вэ яг одоогоор? За би бол нэг үндэсний аж үйлдвэрийн зөвлөлийн гүйцэтгэх захирал гэдэг утгаараа ер нь хөнгөн болон цөөр аж үйлдвэрийн салбаруудын одоо хөгжлийн хууль эрх зүйн бизнесийн орчныг сайжруулах тийм ээ. Ер нь борлуулалтын зах зээлийг нь хамгаалах, үүнтэй холбоотой эрх зүйн орчныг одоо боловсруулах гэх мэт ийм ажлууд хийж байгаа л да. За энэ хүрээндээ тэгээд ерөнхийлөгчөөс тавьсан саналын дагуу яг Монголын аж үйлдвэрийн салбарын хөгжлийн бодлого төлөвлөлт зохицуулалт хууль эрх зүйн бизнесийн орчин сайжруулах гэх мэт энэ чиглэл рүү бол бид нар бас нэлээд ажиллаа явж байна л да. Энэ дөр бол яг хөдөлмөрийн талбар дээр шатаагдаж түлэгдсэн энэ үйлдвэрлэгчид энэ бодлогыг боловсруулж гаргаж ирвэл илүү амьд, илүү хэрэгжих нөхцөл боломжууд нь бүрдэх гэдэг өнцгөөсөө бас үйлдвэрлэгчдийг дэмжиж одоо бид нарыг бас одоо өөрийнхөө баг руу оруулсан гэж ойлгож байгаа. За үнэхээр яг цахилгаан тээвэр компани за Монгол троллейбус усрах үйл ажиллагааг за цахилгаан тээвэр компани захирлахтаа Жаргалсайхан бол хийж байсан үзэгчд маань сайн мэдж байгаа гэж бодож байна. Ерөнхийлөгчийн мөрийн хөтөлбөрт юу байсан байвал үндэсний үйлдвэрлэлд дэмжиж дотоодын эдийн засгийг сайжруулах бүрэн боломж байна гэдэг зүйлийг бас ярьж байсан. За сурчлагын үеэрсэн энэ бас илүүтэйг талархлыг тийм ээ хүлээлтийг үүсгэжсэн зүйл болов уу гэж би боддог. Тэгэхээр яг энэ чиглэл дээр ерөнхийлөгчийн хийх хамгийн анхны ажил нь ер нь юу байх юм бол анхны ажил нь хийгдэж байна. Тий, тэгэхээр ерөнхийлөгчийн үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийн үндсэн 5 чиглэлийн нэг болох эдийн засгаа хөгжүүлж аж үйлдвэрээс сэргээж эдийн засгаа хөгжүүлэх гэсэн үндсэн тулгуур үйл ажиллагааны хөтөлбөр байгаа л да. Тэгээд түүний хүрээнд бид нар энэ үндэсний аж үйлдвэрийн салбараа яаж хөгжүүлэх ёстой юм бэ? Энэ хөнгөн үйлдвэрийн салбар мал аж ахуй хүнсний аж үйлдвэрүүдээр яаж одоо ямар бодлогоор, ямар зохицуулалтаар, ямар эрх зүйн орчноор бид явах ёстой юм. За сүүр аж үйлдвэрийн салбарууд дээр бид нар яаж хөгжих ёстой юм? Энэ нэрвчилсэн одоо бодлогоодыг тодорхойлж гаргах. За ерөнхийдөө бол тодорхойлж гаргасан улсын их хурлын олон бодлого байгаа л да. Үүний хэрэгжилтийг хангахад бас шаарддаг тийм ээ. Бас энэ аж үйлдвэрийн салбарыг хөгжүүлэх хууль эрх зүйн орчныг боловсронгуй болгох, үүнтэй холбоотой энэ тендерийн хууль, мэргэжлийн холбоотын тухай хууль, үйлдвэрлэлийг дэмжих тухай хуулийн нэмэлт өөрчлөлтгээд энэ 3 гол түлхүүр хуулиудыг шинжилж найруулж улсын их хурлд өргөн барих гэх мэтлэнгийн энэ ажлууд бол ингээ хийгдээд бол явж байгаа. За дээр нь энэ засгийн газарт бас тодорхой чиглэл өгөх, тодорхой зарилгууд гаргах ийм боломж бол байж байгаа. За ерөнхий командлагчийн хувьд бол батлан хамгаалах яам, хууль зүйн яамны одоо худалдаа авалтуудыг бол үндэсний үйлдвэрлэлөөр чиглүүлэх тийм ээ. За гадаадд суугаа элчин сайдууд бол эрдээсээ энэ дотоодын үйлдвэрлэгчдийн бараа бүтээгдэхүүнүүдийг сурталчлах, борлуулахад дэмжлэг үзүүлэх гэх мэтлэн энэ чиглэлүүдээр бас тодорхой үе шаттай ажлуудыг хийх ёстой. Энэ чиглэлийнхаа бас тодорхой зарилгын төслүүд нь бол явж байгаа. Монгол улс бол яг нь үйлдвэрлэгч улс байсан. За тэр усмаа бүр үйлдвэрийн районтой байсан тийм ээ. Тэгээ яг өнөөдрийн байдлаар бид ер нь үйлдвэрлэгч улс гэдэг статустай байх бас ер нь хэдийн хувьд нь бид тийм ээ үйлдвэрлэлээ хийж чадж байна. За социализмын үед бидний ахмад үе бол бидний аав ээж нар бол энэ улс орноо мал аж ахуй орноос аж үйлдвэрийн орн болгох 5 жилийн төлөвлөгөө төөгөөр энэ төлөвлөгөөнийхөө хүрээнд хүний нөөцөө яах вэ, борлуулалтын зах зээлээ яах вэ, технологио яах вэ гэд ингээ бүх асуудлуудаа шийдээ явж исэн. 360-аад 3600 орчим үйлдвэр аж ахуй нэгж байгууллага байсан, 110,000 ажилчин анги байсан л да. Харамсалтай нь бид энэ шинэ нийгэм рүү орохдоо маш бодлогогүй, маш зохицуулалтгүйгээр үндсэндээ тийм анарх хаосын ийм эдийн засгийн тогтолцоогоо үндсэндээ бүрдүүлчлээ л дээ. Тэгээд өнөөдөр манай улсын эдийн засгийн тогтолцоо бол уул уурхай, банк санхүү, худалдаа, үйлчилгээ, мал аж ахуй, нам технологийн ийм сүр бүтцтэй бол байж байгаа. Тэгэхээр энэ эдийн засгийн бүтцийг төрөлжүүлэх талаар улсын их хурлаас одоо маш их бодлогын баримт бичгүүд бол гарсан байдаг юм аа. Жишээлгээд бол одоо энэ мягны хөгжил суурилсан үндэсний хөгжлийн цогц бодлого, төрөөс өндөр технологи аж үйлдвэрийн талаар баримтлах бодлого, Монгол улсын үндэсний аюулгүй байдал үзэл баримтлал, за төрөөс аж үйлдвэрийн талаар баримтлах бодлого, за ингээд Монгол улсын хөгжлийн үзэл баримтлал гэдэг эрдээсээ энэ улсын их хурлаас асар олон бодлогын баримт бичгүүд гарсан. Байдаг юм байна. Байдаг. Тэгэхээр энэ бодлогын баримт бичгүүд яагаад хэрэгждэггүй юм бэ? Яагаад ажилгүйдлийн асуудал шийдэгдэхгүй байгаа юм бэ? Гэт ингээд үзэхлээр энэ бодлогууд хэрэгжих хууль эрх зүйн орчнуудын нь бол үндсэндээ бас дагалдуулж хийж өгөөгүй.
Үүнээс болоод энэ ажилгүйд ядуурл бол Монгол улсын эмгэнэл болоод байна л да. Тэгэхээр энэ улс орны эдийн засгийн энэ өөрөө үйлдвэрлэгч тогтолцоог бүтээлч эдийн засгийн тогтолцоо руу шилжүүлэх. Энэ худалдааны эдийн засгийн тогтолцоог аж үйлдвэрийн эдийн засгийн тогтолцоо руу шилжүүлжээлж Монгол улсын эдийн засгийн аюулгүй байдал хангадана. Ингэжээж Монгол улсын тусгай тогтнол баталгаажна. Ингэжээж Монгол хүний үн цэн нэмэгдэх юм аа. Өнөөдөр ингээд монголчууд эх орондоо бол эзэн гэж хэлэхэд төвөгтэй болчиход байна шүү дээ. Эдгээр насны 260 мянга гаруй залуучууд ажлын байр хайж тэр үйлдвэртэй газрууд руу ажил хайгаа явж байна. Тэгэхээр Монгол улсын дотоодын эрэлт гэдэг энэ зүйл бол байдаг. Энэ нь бол өөрөө маш том мөнгөнд эргэс бол байдаг. Оюу толгойг бол баг 2-3 нуулсан хэмжээний ийм мөнгө эргэс байдаг. Энэ том мөнгө урсгал дээр бид нар эрдээсээ тэр үйлдвэржилтийн асуудлуудыг шийдэх ёстой. Тэгээ социализмын үед бидний аав ээж нар бол 6,000 нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж чаддаг. Тэр бүтээгдэхүүн үйлдвэрлэх шаардлагатай технологи мэддэг. Тоног төхөөрөмжөө эзэмсчихсэн. Ийм л бүс нутагта аж үйлдвэрчсэн, милитаричсэн ийм улс орн байлаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ хөгжлийн буруу тойрог гэж ярина. Энэ мөхлийн тойрогоосоо бид гарцаагүй шаардлагатай болчиход байна л да, тийм ээ. Тэгэхээр үнэтэй холбогдуулаад ерөнхийлөгчийн зүгээс санаачлаад энэ олон эрх зүйн орчнуудыг боловсруулах, улсын хурл руу өргөн барих, засгийн газартаа хамтрах энэ чиглэлүүд бол явж байна л да. Тэгэхээр эрх зүйн орчин байна уугүй л бас бүр байхгүйш байгаа л гэж таарна. Гэхдээ юу гэдэг чинь үнэхээр одоо тэр дотоодын үйлдвэрлэлд дэмжиж ажлын байрыг бий болгох тийм ээ. Тэр одоо гол шийдэл нь гэх юм уу гарцанд ер нь хаана байх хэвээр бол? Ер нь бол энэ 27 жил гэдэг бол асар том хугацаа. Тий, хүний амьдралын нэг үе баг дууслаа шүү дээ. Түүхийн нэгэн үйл гэж үздэг. Түүхийн нэг үе. Тэгэхээр энэ үед бид нар юу бүтээсэн юм бэ? Эрдээсээ л өвгдээсээс үлдээс нь энэ газар шорооныхаа баялаг, энийг жоохон малынхаа баялагийг л одоо түүхийгээр л гаргаад нөгөө түүхийдээ авсрах улс орн болж дууслаа шүү дээ. Колон орн болж дууслаа шүү дээ. Тэгэхээр бид ирээдүйд үр хүүхдүүдэд ач хүч зээнэртээ энэ нийгмийг өвлүүлээд үлдээх ёстой юу? Тэгэхээр эрдээсээ энэ мөхлийн тойргоос л бид энэ улс орноо гаргах хэрэгтэй. Ингийн тулд эрдээсээ энэ тоглоомын дүрмөө л өөрчлөх хэрэгтэй. Тоглоомын дүрм гэдэг бол энэ нийгмийн эдийн засгийн хөгжлийг хангаж байгаа хууль эрх зүй бизнесийн өнөөгийн орчин маань болохгүй байна л гэсэн үг. Төрийн тогтолцоо маань болохгүй байна л гэсэн үг. Тэгэхээр эрдээсээ одоо Монгол гэрт орж ирээд одоо юу тоглолоо гэхэд муушиг тоглолоо гэдэг ингээд үсгэд тийм ээ. Монгол тэр доржин дандаа хожигддаг тэр Ким тэр Ван Иван Жорж дандаа хождог ийм тоглоомын дүрм гэсэн байхгүй юу? За. Тий жишээлгээд одоо энэ алдар тендерийн хууль гэдэг байж байна л да. За энэ тендерийн хууль бол яг вэ одоо ингээд өнгөрсөн парламентаар бол нэлээд сайжирсан үндэсний үйлдвэрлэлийг дэмжих тухай. Тэгэхэд энэ хэрэгжилт нь бол өнгөрсөн 17 онд бол бас хангалттай байж чадсангүй. Өнгөрсөн онд чи одоо 4362 тендер зарлагдлаа. 2.6 их 80 төгрөгний энэ том мөнгөн урсгал бүгдээрээ ирээний эдийн засгийг хөгжүүлэхээр гараа явчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ тендерийн хуулийг бол бид өөрчлөх ёстой. Энэ Монгол компанид ээлтэй. Монголын ажлын байрыг дэмжсэн ийм хууль эрх зүйн орчин болох ёстой. Тэгэхээр нэгдүгээрт төсвийн худалдаа авалтаар бид дэмжих хэрэгтэй. Төр манлайлалаа бий болгож яг тэр Солонгос хятад шиг. Нөгөө талаар энэ чөлөө зах зээл байж байна. Чөлөө зах зээлийн эрэлтэн дээр нь бид үйлдвэрлэл хийх ёстой байхгүй юу? Тэгэхээр өнөөдөр манай хил гайл ямар байдгүй лээ тийм ээ. Гайлтай машины асуудлуудыг энэ сүүлийн 27 жил шийдэж чадсан ерөнхий сайд байна уу? Тий. Тэгэхээр нэг гайлтай машинаар бүх бараа нь орж ирж байна. 100 бүтээгдэхүүн байж хад 10 гэж мэдүүлэл 10 даа мөнгө төлөөл 90 гайлтай машинаар орж ирдэг. Энэ бодит үнэн шүү дээ. Тэгэхээр энийг бид өнөөдөр шийдэж чадаагүй. Жишээлбэл дондог гэдэг айлд ингээд мөнгө урсгалаа тэр дондог хянч чадахгүй тэр айл амьдралаа яаж авч явах юм бэ? Тэгэхээр нөхцөл байдал ийм байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр эрдээсээ бид бүх төвшөндөө ер нь маш олон ажлуудыг хийх хэрэгтэй байгаа. Тэгээд ер нь энэ Азийн бар болсон улс орнуудын энэ хятадын эдийн засгийн гайхамшиг гэж энэ хурцтай хөгжөөд байгаа шалтгаан юундаа өгөө эрдээсээ л 3 асуудал шийдсэн байгаа байхгүй. Энд бол эрдээсээ тэр дотоодын үйлдвэрлэлээ импортын бараанаас татврын болгоор хамгаалсан. Одоо хятад руу бид бараа гаргаа ирэхэд 17-оос 215% татвартай байгаа шүү дээ. Монгол бараа. Монголын 8-ачд очоод тэнд нэг контейнераар бараа аваачаад зарах ямар ч боломжгүй байгаа шүү дээ. Зүгээр бүр үзэсгэлэнд очоод юмаа зарах гэхэд үзэсгэлэнгийн бараа саатгаж байгаа шүү дээ. Хятадын бараа Монгол руу ингээд жилд 700 сая Америк долларын бараа орж ирж шүү дээ. Гэхдээ бид яагаад 70 сая долларын барааг хятадын зах зээл дээр зарж болдгоо. Тэнд юунд байдгийг?
Гэхдээ энэ чинь хууль эрх зүйн орчнуудаа хийж чадаагүй байж байна. Бид одоо тэр ванта тэр иванта очоод нөгөө улс орныхаа нэрийн өмнөөс худалдааны тэнцвэртэй байдал, худалдааны ашигтай байдлынхаа гэрээ хийж чадахгүй шүү дээ. Бид Оросоос тэрбум долларын шатхуун авч байна. Гэхдээ бид яагаад 100 сая долларын бараг Оросын зах зээл дээр зарж болдгүй юм бэ? Тэр Эрдоган очоод Путинтэй гар барайл Туркийн бараг 5% татвартаа Оросын зах дээр зарж шүү дээ. Тэгэхэд Орос руу бид бараа гаргахыг ихэд 20-с 75% гайлын татвартай байна шүү дээ. Тэгэхээр эрдээсээ бүс нутгийн улс орнууд бол Монголд бол худалдаа эдийн засгийн 20 арга хэмжээ авсан байгаа байхгүй. Эдийн засгийн 20 арга хэмжээтэй тэр Венесуэл, Хойд Солонгос, Куб, Монгол гэсэн үндсэндээ ийм 4 улс байна шүү дээ. Импортын татваруудаа харьцуулаад үзэлтэй. Ийм шудраг байж болохгүй шүү дээ. За тэгэхээр энэ улс орнууд энэ улсууд яаж хөгжиж байна вэ гэхээр эрдээсээ энэ үндэсний үйлдвэрлэлийг хөгжүүлэх, ажлын байр бий болгох, технологи, инновац нутагших тэр эрх зүйн орчноо маш сайн хийж өгсөн байна. Тэр борлуулалтын зах зээлийг хамгаалж байна. Үндэсний тендерийн худалдаа авалтаар хийж байна, тийм ээ. Дээр нь санхүү зээлийн хөрөнгө оруулалтын энэ тогтолцоо нэг зөв биш шүү дээ. Одоо манай банк чинь жилийн баг 30% хүүтэй байж шүү дээ, тийм ээ. 100 мянган төгрөг зээлэхэд банкнд 30 мянган төгрөг өгч байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ бүтээгдэхүүн үйлдвэрлэлээ гэхэд энэ одоо 1000 төгрөг гэхэд 1000 төгрөг гэхэд өвний 30% нь буюу 300 төгрөг нь банкны хүү болоод байгаа байхгүй. Нөгөө үйлдвэрлэгчид 30% ашигтай ажиллах ямар ч боломж байхгүй шүү дээ. Үйлдвэрлэгч хүн тэгэхээр худалдааны эдийн засгт банкны эдийн засгт нэг ийм зөвхөн нийгмийн нэг тодорхой цөөхөн хэсэг тэр хөрөнгө мөнгө хөрөмтлөгдсөн ийм л тогтолцоо бий болж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ үйлдвэрлэлээр дамжуулж нийгмийн баялагийг шудраг хуваарлах ийм тоглоомын дүрм, ийм тогтолцоог бид бүрдүүлэх ёстой л доо. Тэгээд энэ утгаараа бол бид нар энэ засгийн газрын тогтоолын төслүүдийг бол ингээд бичиж ерөнхий сайдууд бол гардуулж өгсөн байгаа хөрөлс үг сайдууд. Тэгээд энийг бас ингээд уншиж үзээд шийдчих байх гэж бид харж байна. Энийг хизээ өргүүлсэн. Энэ сая бид 1400 оюутчдын чуулган уулзалт хийсэн. Хөнгөн үйлдвэрийн салбарын. Тэр чуулган уулзалтаасаа бид гардуулж өгсөн, оюун хорол гишүүнд өгсөн. За ерөнхий сайдууд бол өгсөн, тийм ээ. Тэгээд энэ тоглоомын дүрмөө өөрчлөөч. Энэ эрх зүйн орчноо өөрчлөөч. Энэ Монгол хүн эх орондоо ажилдаа байх тэр нөхцөл орлого олох боломжийг хангасан ийм тоглоомын дүрм гаргаач гэдэг энэ саналаа бол бид тавьсан байгаа. Тэгээд энэ ийм элементарны энгийн зүйлүүдийг бол би ойлгочих байх гэж бодож байна. Тий. Ийм сэтгэл бол байгаа байх гэж бодож байна. Тэгэд энийг хийчээсэ гэж бодож байна. Жишээлхэд одоо би импортын барааны татвар төлөлт дээр давхар хяналтын тогтолцоог бүрдүүлэх гээд. Орсын ядгүй гэхэлэр за яг хил гайл дээр алдсан байт юм бол тэр барааг лангуун дээр нь давхар шалгаад чи татвар төлөөгүй бараа байна гэж торгуул тавиад эсвэл хурааж аваад ингээд дотоодын үйлдвэрлэлд дэмжиждэг. Хоёрдугаарт энэ гайлтай машины асуудлуудыг нэг шийдээд өгөөч. Энэ дээр нэг засгийн газрын тогтоолоо гаргаад шийдээд өгөөч гэд ингээд яатсан. За дээр нь солонгосын туршлага байж байна. Нөгөө нөөтийн 2% буцаа авалт ингээд манайх яваад байгаа шүү дээ. 2.002%. Тий, өгөөд байгаа. Тэгэхээр энэ дээр үндэсний үйлдвэрлэлийн бараа авахд 6% нь одоо нөөтийн буцаа авалт гэдэг ч юм уу. Ийм маягаар шийдчихвэл яах вэ? Энэ бас болоо явчихна, тийм ээ. За тэгээд гайлтай машин ингээд таслан зогсоогоош. За энэ эх оронч худалдаа авалтын тогтолцоог бүрдүүлэх нийгмийн сэтгэл зүг төлөвшүүлэх хэрэгтэй. Манай нийгэм бол эрдээсээ брэнд гэдэг ингээд солиоролд явчихсан. Ерөнхийдөө бидний олж байгаа мөнгөний үе жаахан нүүрсээс нэг жоохон ноолрол байгаа шүү дээ. Тэрнээс орж ирсэн доллар нөгөө брэндэнд авчаад ингээд тараа явчихдаг. Бид Монгол гэж нэг завин дээр явж байгаа шүү дээ. Энэ зав чинь нурах гээд байна шүү дээ. Юун брэнд өмсөх. Тэгэхээр энэ хөгжлийн хөлөг онгоц болох хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр энэ чиглэлүүдээр маш олон ажлуудыг улсын их хурл, засгийн газар энэ зүгээс хийх хэрэгтэй байна л да. Тэгээд энэ дээр бол ерөнхийлөгчийн зүгээс эрдээс 2 гараа өргөө дэмжээд хамтраад нэг баг болоод ингээд ажиллахад бол бэлэн байгаа. Үндэсний үйлдвэрлэгчид бол одоо хүлээлтийн байдалд бол байж байна, тийм ээ. Үнэхээр энэ улс орноо хөгжүүлээд ажлын байраа шийдээд, тийм ээ. Энэ ядуурлаас ард түмнээ гаргачих болов гэдэг. Тэгэхээр өнөөдөр бизнесийн орон зайг эрдээсээ тэлэх хэрэгтэй байгаа Монголд бол. Тэгэхээр манай бизнесийн орон зай бол асар хүмүүгдмэл. Маш жижигхэн орон зай дотор тоглолт явж байгаа байхгүй юу? Бизнесийн үйл ажиллагаа. Энэ бол нэг үйлчлэгээний нэг салбарууд дээр байж байна. Ресторан, хоолны газрууд тийм ээ. За нэг худалдааны салбар дээр байж байна. Асар том өрсөлдөөнтэй. Гэхдээ энэ дээр татвар мөнгөө цуглуулж чаддгүй нэг иймэрхүү төр зураг худалдааны. За уул уурхаа дээр явж байна. За нэг 300 мянган малчинтай байх жишээ нь тийм ээ. Тэгэл эрдээс ийм хитрхээ юу байгаа байхгүй юу? Одоо хумигдмэл. Тэгэхээр энэ бизнесийн орон зайг тэлэх нэг хаалга нь бол энэ гадагшаа бид алдаад байгаа энэ долларын мөнгө урсгал байгаа байхгүй юу?
Энэ долларын мөнгө урсгал юун дээр байна вэ гэхээр нэгдүгээр өргөн хэрэглээний браво тогтгон дээр байж байна. Монгол хүний өмсөж эдэлдэгээс хувц сунараас эхлэв тийм ээ. Оёдлын салбар дээр ихэд монголчууд бид жилд 526 тэрбум төгрөгийн хувц импортын хувц өмсөж шүү дээ. Тий. Тэр ажлын хувц энэ төр ихэд 60 формын хувц өмсөх 65 тэрбум төгрөгийн хувц өмсөж байна. Гэхдээ эн чинь эргээд 20-30 мянган оёдлын ажлын байртай болгочих мөнгө урсгал байгаа байхгүй. Зохион байгуулалтын зөв гэвэл. Даавны үйлдвэр нь гараад ирлээ. Монгол хоньны ноос байж гэн. Чи хүн төрөлхтнийг хувцалчих ийм боломж Монголд байж штэ. Тэгэхээр бид нүүрсээ зэсээ зардаг биш. Бид нөгөө нэмэн өртөг шингэсэн Монгол хүний ажлын байр баталгаажсан, технологи шингэсэн, инновац шингэсэн ийм бүтээгдэхүүнүүдийг дэлхийн зах зээл дээр гаргаж сурмаар байгаа байхгүй юу? Үйлдвэрлэгчд боломж байна уу гэж байдаг. Жишээ нь нарийн ширээний бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэгчд үйлдвэрлээд гаргах гэхлээр үнэхээр таны хэлж байгаа тэр импортын татвар дээр үнэхээр сөгддөг гэж ярьдаг тийм ээ. Тэгэхээр яг тэр бүгдийг дэмжих өөрчлөлтүүд заашгүй шаардлагатай байна л гэж би ойлгож байна зөө. Тийм маш зөв. Одоо ноол уран дээр ч гэдэг юм. Маш зөв. Тийм. Ерөнхийлөгчийн зүгээс одоо санаачлаад Америкийн зах зээл дээр нөгөө оёмл болон сүлжмэл бүтээгдэхүүний бараг квотгүй гаргах энэ ажлууд бас хийгдэ явж байгаа. Тэгэхээр бид 96 онд Америкны квот өгөөд бас Тэмүүжин Менч гэдэг их олон компаниуд ажиллаа тийм ээ ажлын байр бий болгоод 20 мянган эмэгтэйчүүд ажилтаа болоод ингээд Америкт бид нэр бараа экспорт нь гаргадаг байсан. Яг тэрийгээ бид эргээд сэргээ гисэн ийм төлөвлөлтөө ийм ажлууд бол явж гэн тэгээд энэ бүтчээсээ залбирч байна. Тэгэхээр бидний сонгож байгаа төр засаг бидний төлөө ажиллах хэрэгтэй байхгүй юу? Тэр яаж ажиллах хэрэгтэй вэ гэхээр эхлээд энэ дотоодын борлуулалтын зах зээлийг энэ үндэсний компаниудаа Монголын ажилчдад өгөх хэрэгтэй. Дараа нь гадаад зах зээлийг нээж олж өгөх хэрэгтэй. Өнөөдөр эрдээсэл манай дарга нарын үүдэн дээр Монголд байгаа бүх элчин сайдууд нөгөө борлуулалтын компаниуд агуулчихсан. Манай энэ компаниг дэмжиж бид нар та нар тийм хөнгөлтэй зээлүүгээд бараагаа тэгш шахыг танаа зах зээл рүү. Тэгэхээр Монгол компаниуд өсөж боож дотоодын борлуулалтын зах зээлийг нь хамгаалж энэ компаниуд босч ирж байна. Тэгэхээр энэ зах зээлийг нь авилгалаар аваачаад гадаадад бэлгэлждэг. Тендерээр аваачаад гадаадад бэлгэлждэг. Тэр мөнгө нэргээд офшор руу ордог. Яг л ийм зураглал бол явж байна. Тэгэхээр дахиад юу гэдэг чинь та тэр яг үндэсний үйлдвэрлэлд дэмжиж дотоодын үйлдвэрлэлээ хангаж ажлын байрыг нэмэгдүүлж эдийн засгаас сэргэнэ гэдэг ингээл ярингууд яг л таны хэлдгээр саяны нөгөө авилгал эрх мэдэлтний тийм ээ албан тушаалтны эрх мэдэл болол явчихж байгаа байхгүй юу? Өөрчлөлтийг яаж эхлэх вэ? Би дотоодын үйлдвэрлэгчтэй дэмжихэд за нэг цагаан сараар нэг тийм ээ нэг худалдаа гараад тэндээсээ нэг худалдаа авна уу гэхээс биш тэр болгоог үндэсний үйлдвэрлэлд дэмжиж бараа бүтээгдэхүүн авъя гэсэн тэр нийгмийн сэтгүүг та бий болох хэрэгтэй гэлээ шүү дээ. Яаж хийх вэ? Энийг чи тэр ерөнхий сайд манлайлах хэрэгтэй байхгүй юу? Монгол хувцас өмсөө тийм ээ. Монгол оюутан нар костюм бичээг өмсүүлээд, Монгол оюутан нар цамцаа оюулаад, зангиаг оюулаад, Монгол гутлын үйлдвэр орж гутлаа өмсөд. Та жишээний өмссөн байна. Гэхдээ би бол байгаа. Ер нь бол надад үндэсний үйлдвэрлэгчид бол захиалгаар оюул гэдэг. Энэ одоо 200 мянган заасны үнэтэй костюм өмсөж явж байна тийм ээ. Тий. Тэгэхээр ердөөсөө бид ичих ёстой байхгүй юу? Жил болгоны цагаан сарын Майди Монголиа дээр 27 жил таавчраас өөр юм байсангүй шүү дээ. Эсгий тавчиг, амьс. Тий. Тэгэхээр эн чинь ичих хэрэгтэй байгаа хөө. Тэр үйлдвэрлэгчд байхгүй нь юу юм? Үйлдвэрлэе гэсэн хүсэл эрмэлзэл бол байгаа. Монгол хүн бол гадаадд очиод ажиллахлаараа эрдээс хамаг мундаг юм сураад хамаг технологийн эзэмшээд байдаг. Гэлтээ технологид оруулж ирэх гэхлээр нөгөө л гал дээр ч очил. Борлуулалтын зах зээлийг нь одоо Хятадын, Солонгосын, Оросын энэ браанууд ингээд эрдээс үерийн ус шиг сад тавьж орж ирээд бүгдийг булаагаад авцсан байна шүү дээ. Манай энэ телевизүүдээр явж байгаа рекламны тийм ээ 199% дандаа импортын барааны реклам сурчлага явж байгаа шүү дээ. Тэгэхээр ийм маягаар монголчууд бид хол явахгүй. Бид үр хөвгтүүдээ сайхан нийгэм, сайхан улс орн үлдээхгүй. Яг энэ сэтгэхүйг одоо нийгмийн сэтгэхүйг өөрчлөх, дотоодын үйлдвэрлэлд дэмжих хэрэгтэй гэдэг сэтгэхүйг жишээ нь одоо ерөнхийлөгч маань юунаас эхэлж байна? Гэхдээ одоо үндэсний хувцас өмсөйгээл өмсөй дээлээ өмсөөл ингээд эхэлж байгаа л да. Тэгэхээр манай энэ улс төрчид одоо нэг ботох ёстой байхгүй юу? Харин энэ түрүү нийгмийн сэтгэл зүг өөрчлөлт. Нийгмийн сэтгэл зүг өөрчилж тэгээд хууль тоглоомын дүрм, хууль эрх зүйн орчноо өөрчлөө тийм ээ. За одоо тэгээд баг болондоо хүний хэрэглэгээ хэрэгцээ гэдэг чинь жоохон юм шүү дээ. Өчиг жоохон. Тий. Тэгэхээр энэ дотроос нөгөө лиценз зараад, тендер хулгайлаад, цуглуулад, гадагшаа аваачч нуугаад тэгээд энд муузагдээд нэг
дандаа сэтгэл зүйн айцтай амьдрах бол хэцүү шүү дээ тий. Тэгэхээр одоо тэр янз бүрийн нууц хаацсан байт юм бол энэ аж үйлдвэрийн салбар руугаа хөрөнгө оруулалт хийгээд тэр металл ургийн салбараа босгоод ирэл дээ. Хими аж үйлдвэрийн салбараа босгоод ирэл дээ. Энэ машин үйлдвэрлэлийн салбараа босгоод ирэл дээ. Монголчууд өнөөдөр 7.6 тэрбум Америк долларын машин унж байгаа. Энэ манай 700-аад мянган автомашин. За. Гэхдээ жилдний 30 мянган автомашин үйлдвэрлэдэг үйлдвэр ягаад хийж болдгоо суудлын. Би яг жишээ болгож тандаа ярмаар байл да. Та цахилгаан тээвэр компани захирлаар ажиллаж байхдаа троллейбусыг өгсөрсөн. Сургуулийн автобус гэж бас гаргаад ирсэн тийм ээ. Тэр нь нэг боломж байдаг юм бол хэдийн хугацаанд яг үйлдвэрлэлээ тэлээд өөрийнхөө зах зээлийг олчихох боломж байдаг юм байна. Гэхдээ одоо чивдээр ярилцлага энэ үйлдвэр хөгжүүлнэ ярьснаас хойш бараг 12 жилийн ой тэмдэглэгдэж штэ тийм ээ. 2006 онд анх бид анхны троллейбусаа хийлгээ. Тэгээд тэрний дагуу үндэсний стандартаа батлуулаад тохирлын гэрчлэг аваад гадагшаа экспортод гаргаад өнөөдөр бидний хийсэн чивдээр ярьж ирсэн машин одоо гудамжинд ард түмэнд үйлчлэл явж байна. 300 төгрөгөөр явж штэ. Тий. Тэгэхээр Улаанбаатар хотын нийтийн дээр зөвхөн ингээд хаарад үсгэд 2500 автобус хэрэгтэй байгаа. Энэ 250 сая Америк доллар. Энэ том мөнгө урсгал. Энэ дээр 20 мянган монгол залууг ажилтаа болгоно. Энэ нэг машиныг үйлдвэрлэхэд 17 компани жижиг дунд үйлдвэрүүд нэгдэнэ. Яг нөгөө Toyota-гийн үйлдвэр шиг. Тэгэхээр энэ зах зээлийн эрэлтээ дээр үндэсний компаниудаа Монголын ард түмний ажилтаа болгох тийм бодлого явах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр манай дарга нар чи одоо бид нартай уулзаж хамтарсан гаргалгаа гаргахаасаа илүү солонгочууд очиж хадаг бариад очичдаг. Троллейбус өгөөч. Хятад руу очиод хадаг бариад очичдаг. Тэгээ Монгол хүндээ итгэдэггүй тийм Монгол дарга нарыг бид сонгоод байгаа шүү дээ. Тэгээ одоо ингээд сүүлийн жил 6 сар бол надтай хотын дарга нар ирдээс огт уулзахгүй л байгаа. Би бол санал тавиал уцтдагын уцсаач авахгүй. Тэгээд Монгол ардын намын сонгуулийн мөрөн хөтөлбөр дээр 400 автобус авнаа үндэсний үйлдвэрлэгчээс бичсэн байгаа шүү дээ. Амлалтаа биелүүлэх хэрэгтэй байхгүй. Тэгвэл бид нар одоо худалдаа авалтын гэрээ байгуулж үл яах вэ бид? Бид өөрсдөө дэлхийгээс хамгийн бага хүүтэй мөнгө олоод ирж шүү дээ. Бид одоо жишээлгээд Японы тэтгэврийн сангаас гэсэн үг үү те? Японы тэтгэврийн сангаас бид баталгаатай юутай бол нэг жилийн 2% хүүтэй зээл авдаг ч юм уу. Норвегийн сангуудаас ч юм уу. Энэ дэлхий дээр мөнгө багтаж ядаад ингээд урсж штэ энэ доллар чинь. Тэгэхээр яг борлуулалт нь байж ивэл тухайн төс рүү мөнгө бол амархан олдож байгаа байхгүй юу. Тэгээд дараа бид нэг 5 жилийн хугацаатай лизингээр энэ нийтийн тээврийн компаниудад өгөөл те. Тэгээ орлогоос ингээд баг багаар сард нь аваад буцаал тэр өрнөлөө бий болгоод явчихна үстэй. Төлөөл. Яг та тэр захиргаан тээвэр троллейбус усарч хагаад Хятадаас оруулж ирсэн тоног төхөөрөмжүүдэд сэлбэг хэрэгслэг усарч чана гэдэг шүүмжил явж ирсэн та санаж байгаа тийм ээ. Тэр бүгдийг та өөрөө үйлдвэрлэж ирсэн үү? Ийм л да. Ер нь бол машин гэдгийг бол дандаа ухсартай. Тийм. Барилгын шиг ухсартай. Маш олон зүйлээр. Гол нь тэр 5000 нэр төрлийн деталь эдан хийцүүдийг хүчнийх нь хувьд ингээд балансируу хийж чаддаг тэр эрдэм ухаан тэд чадал байх хэрэгтэй байхгүй юу? Тэр бид Китаас ч авч болно, Солонгоос ч авч болно, Оросоос ч авч болно, Германаас ч авч болно. Хамгийн гол нь үн байхгүй юу? Та 5 бенз уныг бол бензэгчин хийгээд өгье. Зүгээр өөр брендийн машин уныг бол тэрэгчийн хийгээд өгье. Тэг мөнгө л төлчилд. Захиалгаар өгч байгаа. Боломж байна. Бүх асуудлыг шийдэн шүү дээ. Тэгэхээр 13 дугаар зуунд монголчууд бол ердөөсөө технологийн эзэнт гүрэн байгуулж ирсэн байхгүй юу? Дэлхийн хамгийн шилдэг технологи инновацийг нутагшуулж тэр эзэнт гүрнээ байгуулж ирсэн. Тэгэхээр өнөөдөр бид гадны бараагаар дотоодын зах зээлээ дүүргэж Монгол хүний ажилгүй болгож тэр ажилгүй болсон улсууд нь Солонгос руу явах гэж Солонгосын элчин сайдын яамны үүдэн дээр унтдаг боллоо шүү дээ. Чех руу явах гэж тэр үүдэн дээр нь унтдаг болж шүү дээ. Өвлийн үүдэнд. Гэхдээ ингэ явах юм уу? Чиний хүүхдүүд тэгээ явах гэж хүсэж гэнэ үү? Энэ бидний хариуцлага байхгүй юу? Тийм учраас өөрчлөх ёстой. Энэ хууль зүйн орчнуудыг өөрчлөх ёстой. Тэгээд би энэ улсын хурлын гишүүд дундаас энэ улсын хурлын даргын тэр ингээд манлайлал те. Ингээл энэ хуулиудаа барайл. За мэдхгүй байсаас багдгүй шүү дээ. Гэхдээ тэгвэл бид нартай уулзаа зөвлөгөө авал да. Ичид хэрэггүй шүү дээ. Тэр бүгдийг мэддэг супер багнууд бас биш шүү дээ. Тэ. Ерөнхийдөө бүрэн эрхийн хүрээнд яг энэ асуудлаар хууль эрх зүйг одоо хангуулах тал дээр боломж нь юу хийдэг вэ? Гэхдээ хууль санаачлах эрх бол байна. Тий. Тэрийг нь улсын хурлын улс үндэстний язгуур ярих ашигын үүднээс дэмжиж явах хэрэгтэй. За. Дэмжиж явах хэрэгтэй. Тэгэхээр өнөөдөр тэр улаан нам байна уу, цэнхэр нам байна уу биднэрт ердөөсөө падлий байхгүй шүү дээ. Бид нар Монгол гэдэг энэ эрх ашигын төлөө явах нь чухал байгаа байхгүй юу?
Энэ камерыг шаарч байгаа. Тэгэхээр тэр муур хар байна уу цагаан байна уу сонирн биш. Хулган барьдаг байх хэрэгтэй гэдэгтэй адилхан ийм Монгол улсын нийтлэг эрх ашиг. Монгол хүний ажилдаа амьдралдаа хийж бүтээх тэр хүсэл. Зорилгод хангаж ивэл эрдээс энэ хоёр нам нэгдэл явал да. Тэр хятад Хонконг гээд капиталист маягтай ингээл хамтраал нийлээл хөргөн хөгжил яваад байна шүү дээ. Дэлхийн бүр гайхамшиг болчихлоо шүү дээ. Үнэхээр бидэнд боломж байна уу гэж байна. За эдийн засгийг төгөлдржүүлэх, эдийн засгийг солонгоруулах, эдийн засгийг одоо тийм ээ сэргээх маш олон боломж хөтөлбөрийн тухай бид ярьдаг боловч үнэхээр бид яаж эдийн засгийг төгөлдржүүлэх юм. За бид нүүрс зэснээс өөр юуг одоо эдийн засгийн ашиг орлого болгож болох юм бэ гэдэг зүйлийг маш олон жил ярьдаг. Үнэхээр үндэсний үйлдвэрлэлд дэмжих зайлшгүй шаардлага байгаа. За тэр чинь үүднээсээ за ерөнхийлөгч Баттулга за өөрийн мөрийн хөтөлбөр туссан зарим одоо үйл ажиллагаагаа эрчимжүүлэх үүднээс ийхүү ажиллаж эхлэх байгаа юм байна. Засгийн газар болон их хурал бас тодорхой саналаа хүргүүлээд байгаа гэдэг мэдээлэл бид үзэгч та бүхэндээ өглөө. Би сэтгүүлч Бадарчийн Жаргалмаа энээр үзэгч та бүхэндээ Монгол улсын ерөнхийлөгчийн аж үйлдвэрийн хариуцсан орон тооны бус зөвлөх аж үйлдвэрийн гавьяат ажилтан Жаргалсайхныг уулзаж ярилцлаа. Ингээд урилгыг манд хүлээн авч хүрэлцээрсэн танд их баярлалаа. Мэдээж үндэснийхээ үйлдвэрлэлийг хүн болгон нэмжих хэрэгтэй тийм ээ. Яг таны хэлж байгаагаар хүн болгон хэрэглээг бас үндэсний үйлдвэрлэлийг чиглүүлэх заашгүй шаардлага байгаа. Ингэснээрээ зах зээл нэмэгдэж за иргэд ажлын байртай ашиг орлоготой болж эдийн засаг маань сайжрах тэр боломж байгаа гэдгийг бас хүн бүхэн санал нэгдэж байгаа гэж бодож байна. Хүрэлцээсэнд их баярлалаа. За баярлалаа. Тэгээд хөгжлийн нэгдмэл үзэл санаатай, хөгжлийн нэгдмэл үнэт зүйлтэй, жаахан алсын хараатаагаар хэдүүлээ амьдрья л гэж би уриалж байна. Үнэхээр тэр нэг үндэсний үйлдвэрлэлд дэмжих тэр нийгмийн сэтгэл зүг бий болох заашгүй шаардлага байгаа гэдэгт би үнэхээр санал нэг байна. Танд их баярлалаа. За анхаарч үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа.